Тэр бүсгүй цонхоо угаажээ. Тэврэлтээр дүүрэн гарт нь байх дарсны өнгө дэндүү тод улаан юм. Зузаан шилний минь цаанаас зураг шиг л. Тэр бүсгүй цонхоо угааж. Тэврэлтээр цангасан гарт нь байх янжуурын цог тийм гэхийн аргагүй дэндүү тод улаан юм. Зузаан шилний минь цаанаас зураг шиг л. Тэр бүсгүй цонхоо угааж. Дасал болоогүй даруулгных нь өнгө дэндүү тод улаан юм. Зузаан шилний минь цаанаас зураг шиг л. Тэр бүсгүй цонхоо угаасан байна. Тэврүүлэхийг хүссэн байгаа бүү биед тийм гэхийн аргагүй их л даруухан халаад нөмөрчээ. Зузаан шилний минь цаанаас зураг шиг л. Бүсгүй цонхоо угаасан байна. Бүлийн би харцаа ч угаасан байна. Харцан цаана нь үүлс хуралдаж цагаахан цас будран бутран байна. 1 2 1 2. Халуун амьсгал шилийг минь сантуулж хамгийн нандин энгэр цээжийг чинь толидохгүй. Даруулганы тож чинь 1 2 1 2. Хундаган дахь тод улаан дарс чинь дуусч хуруун дахь гал улаан тамхи чинь ууган унтарлаа. Шуугиан бүү сонор сүүлчийн удаа инээдээ сонсгооч, хуучин тагтан дээрээ үүрдийн юм шигээр халаадаа тайлаач. 1 2 1 2. Шалиг Ромеогийн дүрд хувирч шатарч өгсөн хаалган дээр чинь очвол хонхны чинь товч намайг хорон үгээр идэх болов. Хөхний чинь товч шиг санагдаад хүрч чадах болов? Хүрч ирэх болов? Хаалгаа нээх болов? Дурлалт Ромеогийн дүрд хувираад дуу аялан шатаар чинь өгсөөд хаалган дээр чинь очвол дутуу ч гэсэн хаалгаа нээгээд дуртай дургүй гэртээ урих болов? Эсвэл эндээс энэ хорооллоос бүрмөсөн нүүгээд танил нэгэн залууг үл дурсаад тамхи асаан дарсаа барьсаар тагтаа солин цонхоо арчих. Зузаан шилний минь цаанаас зураг шиг л чи.